хүртэл олгодуулаад нэг 2-3 зүйл асууж тодруулъя. Энэ цар тахлын 20 цэрийн үед манай энэ боловсролын салбар бол нэлээд хүндрэлтэй нөхцөлд ачаалал авч ингэж ажиллаж байгаа. Монгол улсын бас тэргүүлэх зэрэглэлийн багш нараар хичээл сургалтын үйл ажиллагааг цахимаар явуулаад нэлээд урт хугацаанд ингээд манай хүүхд багчууд гэрээс зайнаас сургалтын асуудлаа ингээд явуулж байна. Нэлээд тийм амаргүй, өмнө нь бас ийм урт хугацаанд ингэж зохион байгуулж ирсэн тохиолдол байхгүй болохоор бид нарт бол сорилтууд бол тулгарч байгаа. Тэгээ энэнтэй холбоотой энэ удаан хугацаанд ингээд 20 цэрийн дэглэм ингээд тавигдсан ингээд явж байгаа та холбоотой юм уу? Одоо сүүлийн үед сонгууль төгсөнтэй холбоотой юм уу? Буруу зөрүү мэдээлэл, энэ хичээл сургалттай холбоотой буруу зөрүү мэдээлэл явуулах хуурамч аккаунтнаас энэ манай хичээл сургуулиудтай холбоотой гүтгсэн, мошигсэн ийм юмнууд явуулах юмнууд бас нэлээд гардаг боллоо. Тэгэхээр энэ тал дээр бол одоо ямархуу санкцууд, ямархуу зохицуултууд орж ирж байна. Одоо ингээд гичээ сургалтын үйл ажиллагааг нэ. Одоо ерөөсөө ингээд та нар худлаа ингэж хоригдж байна. За энэ урт хугацаанд энэ хүүхдүүд ингэж гэртэй байснаар бол одоо ингээд сурч чадахгүй боллоо гэдэг юм уу? Эсвэл наад гичээ сургалтын чинь юмнууд бол гадаад дотоодод бол ингэж ин тэгж ин одоо Монгол бол ингэж буруу ингэж ингээд нэг тийм худлаа уус төржүүлсэн юмнууд маш их явуулж байгаа. Дээр нь одоо сүүлийн үед энэ сургалтын төвүүдээс одоо энэ сургалтын төвүүдийн үйл ажиллагааг нэ бид нар орлоггүй боллоо. Одоо энэ боловсролын яам одоо энийг бол одоо нээлэхгүй байна гэдэг ч юм уу. Ийм юмнууд яваад байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр хүн амын эрүүл мэндийн асуудал нэн тэргуунд тавигдаад 20 цэрийн дэглэм өндөржүүлсэн бэлэн байдалд байгаа ийм нөхцөлд төвлөрөл бүгнэрл ялангуяа хүүхэд залуучуудын төвлөрөл бүгнэрлийг бий болохгүй хүүхэд залуучуудын эрүүл мэндийн асуудлыг нэн тэргуунд тавиад байж яхад зохион байгуулалтаар энэ худал мэдээлүүд тараах, за зохион байгуулалтаар ингэж олон нийтийг уриалах, өндөржүүлсэн бэлэн байдал улсын онцгой комиссоос гаргасан шийдвэрийг эсэргүүцхийг уриалах гэх зэрэг ийм юмнууд маш их явж байна. Тэгэхээр энэнтэй холбоотой ямар зохицуулт юмнууд орж байгаа вэ? Ялангуяа энэ олон нийтийн юу мэдээллийн хэрэгсэл олон нийтийн сүлжээгээр бол ийм юмнууд маш их явж байна. Тэгэхээр энийг одоо маш хурдан ийм буруу зөрүү мэдээлэл холбогдох байгууллагуудаас нь тодруулаад маш хурдан тэр холбогдогч ийм хуурамч юм гаргаж байгаа нөхдүүдийн хариуцлагыг ярих ийм боломж байгаа юу? Тэгээ одоо ингээд нэг нь энэ хуурамч юм байнагаа шалгаж байгаа гэдэг нэг сар болоод нөгөө аккаунтыг хаах гэж байгаа гэдэг 2 сар болж идэл бүх юм яваад өнгөрчин шүү дээ. Тэгэхээр ийм маш хурдан зохицуултууд хийх боломжууд байгаа юу гэдгийг асууя. Тэгээд олон нийтийн дунд одоо ялангуяа ийм хүнд нөхцөлд эрүүл мэндийн асуудал, боловсролын асуудал хоёр дээр битий онц төржүүлж, битий ингэж олон нийтийг таригтлогоо гэргүүлсэн ийм санаатай ийм хорон үйлдэлүүдийг битий гаргаасаа. Сонгуул болдгороо болно. Тэрний чинь дараа амьдрал үргэлж илнэ. Битий энэ хүүхэд багчуудын боловсролын асуудал, энэ 1 сая хүүхэд залуучуудын боловсролын асуудалд бол ингэж хамаагүй хаанга хорон хандаж болохгүй шүү гэж бас хэлий. Тэгээ энэ дээрх асуултанда хариулт аваачя. За, Банг орон дарга Нямбатар дарга хариулах юм байна. За, би хууль санаачлагч. За, Баатар бэлэг гишүүний асуултанд хариулъя. Энэ хууль гарах урд нөхцлийн талаар бас та бүхэн мэдээлэл хийсэн. Онц байдал тогтоох бас өмнө энэ нийтийн өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт авч хэрэгжүүлэх арга хэмжээг манай хууль тогтоомжтой уялдуулах ийм үндсэн шаардлагын хүрээнд энэ хуулийг одоо энхөө иргэшүүн битээр хамтран санаачилсан. За, саяны таны дурдсан асуултанд шууд хариулахад энэ хуулийн төслийн 7-19 дээр ерөнхий улсралтын сургуулийн үйл ажиллагааг тодорхой хугацаагаар хойшлуулсан хязгаарласан тохиолдолд онлайн эсвэл бусад хэлбэрээр зайн сургалтыг чанартай хүртээмжтэй өргөх багш болон сурагчдын оролцоо түүн тавих хяналтыг сайжруулах ийм үүргийг боловсролын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад үүргэжүүлж өгсөн байгаа.
Босролын багц суулын зайн сургалтын тухай бас зохицуулт өмнө хийгдсэн. Энэ маань өнөөдөр бас яг энэ цар тахлын үед нилээд илүү одоо ажил хэрэг болж биелэлээ олж байгаа гэж бид ойлгож байгаа. За таны хэлсэнтэй холбогдуулснаар дараагийн нэг асуудал бол яг энэ цар тахлын үед зайн сургалтыг хэрэгжүүлж явах явцад, онлайн сургалтыг хэрэгжүүлж явах явцад олон нийтийг төөргдүүлсэн худал ташаа мэдээллийг цахим ертөнцид түгээх ийм хандлагууд нилээд бий болж байна. Энийг бас энэ хуулийн төслийн 9.16 дугаар зүйлээр хязгаарлаж өгсөн байгаа. Төөргдүүлэх худал мэдээлэл цахим орчинд тархахаас сэргийлэх зорилгоор цахим орчинд зохицуулт хийх журмыг цагдаагийн төв байгуулах харилцаа холбооны зохицуулах хороотой хамтран баталж хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллахыг үүрэг болгосон. Өөрөөр хэлбэл энэ хууль батлагдсанаар цагдаагийн ерөнхий газар харилцаа холбооны зохицуулах хороо хамтран журам батлаад энэ хуулийн хэрэгжилтийг хангах зорилгоор зарим тохиолдолд олон нийтийн энэ цахим одоо сүлжээнд худал ташаа мэдээлэл тарааж байгаа энэ үйлдэлийг таслан зогсоох тэр мэдээллийг түгээж байгаа эзэн хаяггүй одоо тэр Facebook пэйжүүдийг хаах хүртэл ийм арга хэмжээ авах үүргийг дээрх байгууллагуудад аль бишээр үүргэжүүлж өгч байгаа. Сүүлийн үед батлагдсан гарч байгаа хууль тогтоомжуудад энэ цахим орчиндох гэмт үйлдэлийг таслан зогсоох чиг үүргүүдийг цагдаагийн байгууллага харилцаа холбооны зохицуулах байгууллагуудад тус бүр үүргэжүүлсэн хуулиуд гарч байгаа. Тухайлх юм бол сүүл батлагдсан гарсан улсын хурлын сонгуулийн тухай хууль, орон нутгийн сонгуулийн тухай хуулиудад яг энэ зохицуултуудыг бас хийж өгсөн байгаа. Орон нутгийн их хурл, орон нутгийн сонгуулийн үеэр худал ташаа мэдээлэл одоо нийтлж байгаа. Тэр нь олон нийтийн эмх замбраагүй байдалд төрхирч байгаа ийм үйлдэл одоо хандлага ихсэн тохиолдолд цахим хандлтыг бууруулах хүртэл эрх хэмжээг дээрх байгууллагуудад хуулиар олгож өгч байгаа. Тэгэхээр одоо эдгээр байгууллагууд маань энэ хууль батлагдсан тохиолдолд энэ журмын хэрэгжилтийг хангу хуулийн хэрэгжилтийг хангуулах чиглэлээр тодорхой ажлууд зохион байгуулах үүргийг бүр онцгойлон хүлээж байгаа гэдгийг хэлье. За. За, Жанжин Сүхбаатарын танхим бас бийж авахлан гэсэн. Да,